өнөөдөр 50 маргааш Улс орны дараа ирэх гүшүүдээ коронавируст халдвар дэлхийн нийтэд тархаж цар тахлын хэмжээнд хүрсэнтэй холбогдлон COVID-19 цар тахлын үед засгийн газраас өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн хугацаанд халдвараас урьдсан сэргийлэх тэмцэх чиглэлээр улсын хурлаас коронавируст халдварын цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг 2020 оны 4 сарын 29-ний өдөр баталсан билээ. Цар тахлын үеийн нөхцөл байдал удаан үргэлжилж гамшигын хууль тогтоомжийн хүрээнд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлснээр санхүүгийн зуучлал тасалдах, банкны активийн чанарын үзүүлэлт буурах, цаашлаад банк санхүүгийн тогтвортой байдал алдагдах бодитой эрсдэл тулгарсан. Мөн цар тахлын дэгдлтийн үед хүний эрхийн тодорхой зохицуултуудыг наривчлан тусгах зайлшгүй шаардлагын хүрээнд эдийн засгийн тэнцвэртэй хөгжил дэмжлэг үзүүлэх зорилтыг үндэслэл болгон коронавируст халдварын цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулла. Монгол Улсын Засгийн Газар Улсын Онцгой Комисс бусад байгууллагаас гаргасан шийдвэрийн хэрэгжилтэд хийсэн дүн шинжилгээний санал дүгнэлт Засгийн Газрын гишүүд агентлагийн дарга засаг дарга нарын ирүүлсэн санал иргэдээс ирүүлсэн гомдол мэдээлэл хүсэлт холбогдох байгууллагаас зохион байгуулсан мониторингийн үнэлгээ нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын газраас ирүүлсэн зөвлөм зэрэгт үндэслэж хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөр дор дурдсан агуулгатай нэмэлт өөрчлөлт оруллаа. Үүнд цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулан гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэнтэй холбогдуулан банк санхүүгийн салбарын төлбөр тооцооны хэвийн үйл ажиллагааг хангах, Монгол банк банкнаас авч хэрэгжүүлэх арга хэмжээг үр дүнтэй шуурхай хэрэгжүүлэх, цар тахлаас урьдсан сэргийлэх үйл ажиллагааны эрсдэлт нөхцөлд ажиллаж байгаа эрүүл мэнд онцгой байдал мэрэгжлийн хяналт цагдаагийн албан хаагчдад олгох буцалтгүй тусламжийн асуудлыг наривчлан зохицуул шийдэх, цар тахлын дэгдлтийн үед нийгмийн тогтвортой байдлыг хангах, нийтийн эрүүл мэндийг сайжруулах, хүний эрхийн зөрчил толгомдож байгаа асуудлыг бууруулах талаарх зохицуултуудыг наривчлан тусглаа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Улсын хурлын гишүүн Им Оюун Чимгбэ, Баттүмөр Ис Бямцогт, Ж Чимбүрэн, Ц Мөнх Оргил Г Тэмүүлэн Ис ачаа нарын өргөн мэдүүлсэн коронавируст халдварын цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэн дэмжиж шуурхай шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Баярлалаа. За баярлалаа.